Сайн байцгаана уу? Quinto дэлгүүрийн зүгээс өдөр тутамдаа өсөж болох загварлаг дөрүн лүкийг санал болгож байна. За, эхний лүк бол намрын үйлрэлд нэлээд тохиромжтой лүк гэж сонгосон байгаа. Saint Laurent брендийн DNA-ыг нэлээд харуулсан. Saint Laurent брендийн iconic бүтээгдэхүүнүүд нэлээд багцсан тоотой лүк болсон. Нарны хар шил мөн илгэн бүтээгдэхүүн ер нь намрын үйлрэлд өмсөхөд айгүй тохиромжтой байдаг. Илгэн бор жакет мөн ямар ч үед хүн бүхэнд одоо шүүгэнд нь байхад хэрэгцээтэй хар өнгийн тишерт хизээч модноос гарахгүй. Джинс өнгөний хувьд Saint Laurent брендийн яг slim fit загвартай organic cotton материалаар хийгдсэн. Мөн гутлын хувьд бол илгэн Chelsea boots байгаа. Цүнхний хувьд мөн Saint Laurent брендийн tote bag байгаа. Мэдээж том хэмжээтэй ажил хэрэг залуучууд бол notebook, ном, тэмдэглэлийн дэвтэр гих мэтчлэн маш олон зүйлийг багтаагаад аваа явах тохиромжтой.